гишүүдээ өглөө нэмэнд хүргэе. Энэ тогтоолын төсөлд өөрчлөлт оруулах, нэмэлт оруулах гэдэг нэрээр л орж ирж байгаа болохоос энд одоо нөгөө дархны замын шин урсгалын санхүүжилтийн зүйлийг нэмж байгаа. Өнгөрсөн жил энэ жагсаалтан дээр байсан ямыг та нар энэ жил оруулж ирж батлуулахдаа яагаад тасчихдг юм? Ямар хариуцлагагүй юм? Дархны зам гэсэн сүүлийн 2 жил тасралтгүй л үзэж тарж байна шүү дээ. Өнгөрсөн жил Европын сэргийн босголтын банкны урсгалын санхүүжилт зогсоод хариуцсан яам нь төслийн нэгжээ байгуулаагүй үүргээ биелүүлээгүй гэдгээс бол сар хагас зогссон. Сар хагас зогссноос нь болоод санхүүжилтгүй болж гацсан. Сангийн сайд хөөцөлчөөж энийг нээлгсэн. Энэ жил дахиад зээлийн хилцээр ихэн зүйл заалтыг үндсэн чиглэлд оруулаагүй хариуцлагагүй алдаа гаргаснаас болоод одоо барилгын хөлөрөл эхлээд сар гаруй болж явахад 2 сарын нэгэнд ажилдаа гарна гэжсэн дархны зам дээр хүмүүс байхгүй байна. Энэ хэний хариуцлагагүй юм бэ? Одоо их хурл энэ засгийн газрын дутуу хийсэн ажлыг, яамдуудын дутуу хийсэн ажлыг нөхөж хийх ямар одоо цаг алдах ямар хэрэгтэй байна аа? Энэ хариуцлагыг одоо хэн хүлээх юм бэ? Айл яам нь энийг шийдэх юм бэ? Санхүүжилт нь байхгүй энэ ажил чинь эхлэхгүй байна аа. Та нар одоо энэ тогтоолын төсөл гэж нэрийл нуугаад байгаа болохоос энэ төслүүдийн санхүүжилт гацж байгаа л асуудал шүү дээ. Ер нь бол өнгөрсөн жил байсан юм энэ жил яагаад байхгүй байгаа юм бэ гэдэг асуудал шүү дээ. Ажилтаа жоохон хариуцлагатай хандал та нар. Санхүүжилт байхгүй юм чи тэр хүмүүс яаж ажилтаа орох? Одоо 4 сарын 1 тэр зам дээр ямар хүмүүс эд хөрөнгө ам насаа эрсдэлд оруулаад явж байгааг бүгдээрээ л харж байгаа шүү дээ. Өнгөрсөн 1-р сард манай 5 гишүүний бүрэлдэхүүнтэй дархны замын ажлыг эрчимжүүлэх ажлын хэсэг дархны зам юу зам тээврийн яам дээр очиж ажиллаж үүрэг чиглэл өгөөд асуудлыг шийдэе гэхээр усын хуралдаан хамтарч ажиллах юм байхгүй байна аа, бид нэр хийж байгаа мундаг байгаа гэсэн бичиг явуулаад байгаа. Ихт оруулж ирэхгүй яасан юм? Одоо энийг ингээ батлагдтгүй бол наа санхүүжилт байхгүй шүү дээ. Ажилтаа хариуцлагатай хандаа нөхдүүдээ. Та нарын өмнөөс бид нэр ард иргэд дээр очиж загнуулж байгаа шүү. Энэ миний үг биш, энэ дарханчуудын үг шүү. За асуултанд хариулахд билж байгаараа одоо зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Гишгэгийн Нямбаатар Бадарчин жаргалмаа Ням усрын уучрал Пүрэв уучрын Ануужин энх хоёрын Батчуур нарын урилгаар Сонгон Хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгчд Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс та бүхэнд ажлын амжилт, эрүүлэнх сайн сайхныг хүсэрөө. За дамжны гишүүний асуултанд хэ хариулах вэ? А? За халтар сайд. За сангийн сайд болдын жохлон. Асуултанд хариулъя. За дамжны гишүүний асуултанд хариулъя. Энэ өмнө байгаагүй энэ жил нэмж оруулж ирж байна гэж асууад байгаа шүү дээ. Би тэгж ойлголоо шүүчлээ. Маш ихний асуудал дээр гэж. За энэ төсөл за халтар сайд нэмж хариулна гэж Европын сэргийн босгол хөгжлийн банкнаас хийдэг санхүүжилт бол энэ 4 жил ихсэн асуудал биш. Асуудал нь бол бүр өмнөх 4 жил эхэлж яригадаад за энэ парламент цуглараад 2020 оны 8 сард энэ 5 жилийн хөтөлбөр за энэ 4 жилийн хөрөнгө оруулалтын төлөвлөгөө батлагдахад энэ анх суусан. Тэгээ одоо ч байгаа ийм л төсөл дөө. Урд нь байхгүй ч одоо нэмж орж иж байгаа асуудал бол биш шүү. Энэ яг хугацааны явцад дүн дээр нь өөрчлөлт орсон. А нэмэлт гэрээнүүд хийгдсэн ийм асуудлууд бол байгаа.
За энэ дээр төслийг хариуцж байгаа яамнаас нэмэлт хариулт өгөх байхаа гэж бодож байна. За халтар сайд 93 95 За та бүхэн өглөөний мэнд төргийа. Гишүүний асуултанд хариулъя. Энэ өмнө сая жавхлан сайд хилчлээ өмнө явж исэн байж байгаа. За зүгээр барилгын явцын талаар 2 сарын 1-нд эхлэнэ гэсэн хэлсэнгүү гэж. Тэ энэ бас ингэж болох уу гэдэг дээр би бас жоох эргэлзэж шүү дамжин гишүүнээ. Өөрөөр хэлбэл өвлийн сар дуусаагүй хаврын сар эхлэх байхад барилгын ажил эхлэнэ гэж байхгүй л дээ. Бид нар бол өнгөрсөн жил танд хэлжсэн эх оны 3 сарын 15-наас эхлэнэ гэж. А барилгын ажлыг зөвлөх компанитай ярьж хагаад 2 сарын 10-нд эхлүүлсэн. Эхлүүлэхдээ хатуу ухамлуунд дээр дэсэлгээ хийгээд ингээд 70 гаруй мянган метр кубын зөврийн ажлыг хийгээд 2 сарын 10-наас эхэлсэн баг. Өрмөө тавиад. А яг газар шурууны ажил бол одоо эхэлж байна. 7 өдрийн өмнө эхэлсэн. Тэгм учраас бид нар энэ жилдээ тавьсан зорилгоо биелүүлээ явчна. А ажлын хэсгийнхэнд бол бид нар 7 хоног болгон мэдээ өг гэж та хэлсэн. Зүгээр нөгөө барилгын ажил яваагүй байхад эхлэх байхад одоо 7 хоног болгон ямар эхлэх байна гэж өгөлтэй биш. Одоо ингээд барилгын ажил жигдрээд ирэхээр зэрэг тэр мэдээллийг аяндаа танд өгөө явуулчна. Зөв би ганцхан зүйлийг бас гишүүнээс хүсье. Энэ нөгөө хит их энэ гүйцэтгчийг тэнд ажиллаж байгаа инженер техникийн ажилтнуудыг болон ингээд жоохон тийм сөрөг байдлаар ярихаар зэрэг хүмүүсийн урам бас хугарах зүйл гарах юм. Хоёр дагаад нь энэ санхүүжүүлж байгаа банкны хувьд бас нэг үл ойлголцол баг одоо нөгөө хийгээгүй юм хийсэн болгосон юм шиг харуулаад байгаа юм биш үү гэдэг хардлага хүртэл гарч ирэх гээд байгаа учраас би таны үгийг зөвөр хүндэтгэж нэх хурлын гишүүний хувьд. Гэхдээ энэ бас ажил жоохон сөрөг болох гээд байгаа гэдгийг та анхаарч өгөөрэй гэж хүсье. Баярлалаа. За дамжны гишүүн тодруулж байгаа нэг минут. За халтар сайда ингэж гөлөг төрүүлж байгаа юм шиг хариулт хэлэхгүй. Би танаас 4 жилийн өмнө хийцэн гэрээ үндсэн чиглэлд тусаа явж исэн юм энэ жил яагаад тусахгүй алга болчихо гэж асуухтай зэрэг барилгын ажлыг бид нэг 3 сарын 15-нд эхлүүлнэ гэсэн ингэ тийс өөр хариулт өгнө. Ингэдэг байхгүй юу? Зам тээврийн яамн дээр 1-р сарын 17-нд 5-5 улсын хурлын гишүүн ажлын хэсэг очиж ажиллахад Тана яамныхан танилцуулсан төлөвлөгөө 2-р сарын 1-нээс гэж ирсэн. Протоколоор байгаа шүү. Тэгээд худлаа ярьж ийм гэж байна. 2-р инженер техникийн ажилчдын араар өөрийнхөө чадваргүй байгаа байдлыг нуухгүй. Инженер техникийн ажилчид барилгын ажилчдад баярлалаа. Та бүхэн бол хичээж байгаа шүү. А харин өдөрдөж байгаа энэ яам бол чадахгүй байгаа шүү. Битгий ингэж гимгүү хүмүүсийн араар нуугдаад ээ. Битгий төөрүүлээд вэ. Хариулт واخхой. За, тогиндын дор чанд гүшүү асуулцсан. За, баярлалаа. За,